За өнгөрсөн 7 хоногт нэг хэсэг бас чимээгүй байсан Эрдэнэ төлбөрийн 49%-тай холбоотой асуудал дахин гарч ирлээ. За энэ удаа засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнийн хувьд Монголын засаг корпорацаас Эрдэнэ төлбөрийн 49%-ыг Оросын албаны улсын Ростех компаниас худалдаж авах асуудлыг сайхан мэлгийн засгийн газар хилэлцсэн хурлын протоколын зарим хэсгийг улсын нууцаас ил гаргахаар боллоо гэдгийг бол мэдгдсэн. За энэ бол өнгөрсөн 7 хоногт бас олонний анхаарлыг татсан ийм асуудал байлаа. За үүнээс гадна улсын хурлын нэр бүхий гишүүд Эрдэнэ төлбөрийн 49% ноогдох хувьцааг Сингапурын компанид Монголын засаг корпорац зарах гэж байсан нь тогтооглоо гэдэг ийм мэдээллийг бас хийлээ. За энэ хоёр асуудал бол үндсэндээ өнгөрсөн 7 хоногт бас нэлээд олонний анхаарлыг татсан энэ асуудлууд байлаа. За үүнтэй холбоотойгоор Монголын засаг корпорацийн зүгээс бас тайлбар хийсэн. Тус корпорацийн зүгээс одоо худлаа гүтгэлэг мэдээллийг төрийн өндөр албан тушаалтнууд хариуцлагагүй байдлаар олон нийтэд хүргэж байна. За үүнийхэн төлөө тухайлбал засгийн газрын хэрэглэх газрын шүүхэд өгч байна гэдгийг мэдгдсэн юм а. За ингээд ер нь бол бас энэ дээр нэг ийм маргаантай асуудал гарч ирсэн л дээ. Урд нь яг энэ Эрдэнэ төлбөрийн 49%-ийг худалдаж авсан асуудлын дараагаар Монгол Ардын нам засгийн эрхэнд гарч ирсний дараа энэ ер нь хууль зөрчсөн үйлдэл болоо гэдэг ийм асуудал үүсээд яг энэ Эрдэнэ төлбөрийн 49%-ийг Ростехээс худалдаж авч явах үеийн одоо протоколууд бас нэг хэсэг нь ил болж байсан шүү дээ. За тухайн үедээ бүр томоохон хилцүүлэг яваад ерхий сайдаар ажиллаж байсан сайхан бэлэг хүртэл ирж худалдаа хөгжлийн банкны захирал тамир орхон гэх мэт хүмүүс ирээд бас тодорхой мэдээллүүдийг өгчээсэн. За тэгтэл энэ удаа бас ямар учиртай протоколыг нууцаас гаргах гэдэг юм бэ гэдэг асуудал гарч ирж байна л да. Тэгээ ер нь бол яг товч үзэгчтэй агуулгыг хэлэхэд одоо энэ Эрдэнэ төлбөрийн 49%-ыг үндсэндээ Ростех компаниас нэг 400 гаруй сая доллараар худалдаж авсан байгаа. Монголын засаг корпорац. За ингээд худалдаж авахдаа Монголын засаг корпорац худалдаа хөгжлийн банкнаас одоо зээл авсан. За худалдаа хөгжлийн банкнаас авсан тэр зээл нь өөрөө асуудалтай гэдэг нэг ийм хардлага бол нийгэмд явж байгаа л да. Тэгээд зарим одоо юу гэдгийг гишүүдийн хэлж байгаагаар бол үндсэндээ за энэ асуудал нь одоо энэ нууцаас гаргах гэж байгаа тогтоолоор бол баталгаажнаач гэдэг ийм тайлбаруудыг бол хэлсэн. Монголын 49%-ийг худалдаж авсан. Нэг үгээр хэлэх юм бол тэр тэгээд яг энэ худалдаа хөгжлийн банкнд төвлөрсөн тэр 400 гаруй сая доллар бол яг хаанаас төвлөрсөн мөнгө юм бэ? Үнэхээр одоо худалдаа хөгжлийн банк өөрийнхөө одоо юу гэдгийг их усрээс яг энэ зээлийг олгосон юм уу үгүй мүү гэдэг энэ маргааныг л эцэлэх гээд байгаа ийм асуудал байгаа. За өнөөдөр ямар асуудал яригдж байна вэ гэхээр магадгүй тэр одоо нууцаас ил болох протокол дээр ямар одоо мэдээлэл байна вэ гэхээр энэ 400 гаруй сая доллар бол үндсэндээ хөгжлийн банк болоод Монгол банкнаас гарцсан ийм одоо санхүүгийн их усэр худалдаа хөгжлийн банкнд төвлөрөөд за тэр мөнгөөр нь Монголын зэс одоо энэ Эрдэнэ 49%-ийг худалдаж авсан байж болшгүй нэг ийм асуудлыг бол ил болгох гээд өнөөдөр улс төрчид ийм мэдээлэл бол хийж байгаа. За хэрвээ энэ үнэн болвол одоо юу гэдгийг те төрийн мөнгөөр төрийн өмчийг худалдаж авсан ийм асуудал бол үүсэж гарч ирэх гээд байгаа юм да. За тэгээд энэ 7 хоногт бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлд яг энэ сайхан мэлгийн засгийн газрын одоо 6 сард яригдсан энэ засгийн газрын хуралдааны протоколыг бол ил болгох асуудлаар засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ бол хандсан. За үндэсний аюулгүй байдлын зөвлөл бол үндсэндээ энэ протоколыг бол нууцын зэрэглэлээс гаргаж олон нийтэд ил болгож болно гэдэг ийм шийдвэрийг бол гаргасан байгаа. Тэгээ яг энэ талаар засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ бол дараах мэдээлэл өгсөн байдаг. Энэ тэмдэглэл дээр бол тухайн үеийн засгийн газар санхүүгийн их усүр байхгүй байна гэж үзэж давуу эрхээсээ татгалцсан байна. Энэ дээр авилгалын шин чанар байна уугүй юу гэдэг асуудал байгаа. Гэтэл тухайн үеийн Эрдэнэтэд байсан одоо дансанд байсан санхүүгийн хэмжээ энэ дүнгийн бараг 3.1-т хүрэхүйц хэмжээнд байсан байгаа. За нөгөө талаараа стандарт банктай холбоотой асуудал дээр албаар ялагдах ийм нөхцөл байдал үүссэн байж магадгүй гэж болцсошгүй юм материалууд энэчнээс бас гарч ирж байгаа. Яахлаараа одоо холбогдох удирдлагууд нь материалаа арбитрийн шүүхтэр гаргаж өгдөг юм байна. За энэ тохиолдолд зориудаар одоо жишээлбэл энэ санхүүгийн схемд оролцсон хүмүүстэй холбоотой байж магадгүй маа гэдэг ийм нөхцөл байдлууд бас үүсэж байгаа. Засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ бол ийм зүйлийг ярьж байгаа нь. Тэгээд Эрдэнэ төлбөрийг үйлдвэрийн 49%-ийг энэ Ростехээс авах гэх мэт энэ процессын асуудлыг засгийн газрын хуралдаан дээр юу гэж ярьж исэн бэ гэдэг энэ протоколыг хэрвээ одоо үнэхээр шин зөвл протоколоос үлдээд те тэрийг нуусаас гаргах гэж байгаа болвол тэрийг одоо харахад үлдэж байна, хүлээхэд үлдэж байна. Тэг үнэхээр протоколын ямар хэсгийг нуусаас гаргаж ирэхийн нэгэнт үндэсний аюулгүй байдлын зөвлөл бол
дэмжсэн юм байна тий. Тэгэхээр эх 7 хоногт бол энэ протокол нь ил болж гарч ирэх баха. За эндээс үнэхээр одоо Монголын засаг корпорац Эрдэнэтийн 49%-ийг авахдаа хууль бус хөрөнгөөр аль эсвэл одоо улсын мөнгөөр буцаагаад энэ Эрдэнэтийн 49%-ийг худалдаад авчихсан юм үгүй юу гэдгийг нотлох ийм баримт мэдээллүүд энд байна уу гэдгийг бол харж болох байх гэж бодогдож байна. За цагийн сайдын зүгээс өмнө нь бас яагаад Эрдэнэтийн 49%-ийг түр авах хэрэгтэй юм бэ гэдэг учир шалтгааныг тайлбарлаж ярьж байхдаа за ийм шийдвэр бол гарсан шүү дээ. Энэ шийдвэртэй холбоотойгоор үндслийг тайлбарлахдаа бас яг энэ төрийн мөнгөөр авсан байж болзошгүй гэдэг ийм зарим нэг үндслэлүүдийг мэдээллийг дурдж ярьжсэн санагдаж байна. Тэгэхээр энэ удаад ямар шинэ мэдээлэл гарч ирэхийг үнэхээр таажлахад бэрх байна. За Эрдэнэт төлбөрийн 49%-тай холбоотой өөр нэг бас анхаарал татсан мэдээлэл гарч ирсэн нь сар шинийн өмнө бол улсын хурлын нэр бүхий гишүүд тодорхойлол одоогийн засгийн газрын эрхлэх газрын дарга оюун эрдэнэ болон аюул сайхан тэргүүтэй улсын хурлын гишүүд Эрдэнэтийн 49% ноогдох хувьцааг Монголын зэс Сингапурын компанид шилжүүлэх гэж байсан байна. За үүнийг бол бид илрүүллээ гэдэг ийм мэдээллийг бол хийсэн. Тэгээд энэний дараа бол Монголын зэс ийм зүйл байхгүй гэдэг мэдээллийг хийсэн. За тэгтэл дахиад өнгөрсөн 7 хоногт энэ нотлогдоо гэдэг мэдээллийг хийж ин л да. Тэгэхээр энэ удаад ямар шинэ баримт гаргаж ирв. За ер нь бол энэ 49%-ийг Монголын зэс корпорац Сингапурт бүртгэлтэй энэ компанийг эзэмшдэг Монгол улсын иргэн бүрв төвшингийн эзэмшлийн ийм компанид бол зарах гэж байгаа нь өөрөө улсын бүртгэлийн одоо газарт гаргасан хүсэлтээр бол нотлогдож байна гэдгийг аюул сайхан гишүүн бол мэдгдсэн байгаа. За хэрвээ одоо ингээд Эрдэнэт үйлдвэрийн Монгол улсын 100% өмч шинэ үйлдвэрийн 49%-ийг гадагшин зарах юм бол энэ бол үндсэндээ Монголын мэдлээс хэтрээд явчихж байгаа Монголын одоо хууль бусад дүрм журмаар зохицуулах боломжгүй болчих ийм асуудал нөхцөл байдал одоо үүсгэж байна гэдэг ийм мэдээллийг бол өгсөн байгаа. За энэ мэдээлэл нь бол үндсэндээ тэр бүртгэлийн байгууллагад очсон хүсэлтээр бол нотлогдсон гэдэг ийм тайлбарыг бол аюул сайхан гишүүний зүгээс өглөө. За тийм учраас одоо энэ асуудлыг зайлшгүй одоо анхаарал тавих шаардлагатай гэдгийг энэ 7 хоногт мэдгдсэн байна. Иргэн Цэ бүрв төвшин Сингапур улсад Эрдэнэт Corp Pty Limited нэртэй компани үүсгэн байгуулад ингээд өөрийнхөө мөн одоо эзэмшлийн Mongolian Corporation-ы нийт хувьцаагаа Сингапур улсад бүртгэлтэй мөн өөрийнхөө эзэмшлийн энэ компанид шилжүүлэх ийм хүсэлтийг гаргасан байна. Ингэж гаргахдаа хоёр аж ахуй нэгжийн хооронд гэрээ байгуулсан байна. Ингэж гэрээнийхээ нэгийн нэгт нийт хувьцаагаа 112 тэрбум 1 сая төгрөгөөр үнэлсэн. За Америк долларт шилжүүлэхдээ 41 сая 999 мянга 535 Америк доллараар үнэлж худалдахаар зааж өгсөн байна. За 5-1-тэй талууд гэрээнд гарын үсэг зурсны дараа гэрээний урьдчилгаа төлбөрт 110 мянган Америк долларыг шилжүүлж тэгэхээр ингэж тохиролцож гарын үсгээ зурж гэрээгээ байгуулсан. Энэ материалуудаа улсын бүртгэлийн бас байгууллагад өргүүлсэн байна. За аюул сайхан гишүүний хувьд яг энэ Эрдэнэт төлбөрийн 49% ногдож байгаа хувьцааг Монголын зэс корпорац бол энэ гадны компанид худалдан борлуулах гэж байсан асуултад холбогдуулан ийм мэдээллийг өгсөн. За тэгвэл энэ 7 хоногт бас яг энэ 49%-ийг гадны компанид зарах гэж байсан эсэх. За дээрэс нь энэ 49%-ийг худалдаж авахдаа төрийн мөнгөөр одоо Оростой компаниас худалдаж авсан уу үгүй юу гэдэг энэ хоёр асуудалд бол Монголын засгийн удирдлагууд энэ 7 хоногт бас тайлбар мэдээллийг өгсөн. За оюун эрдэнэ гишүүнийг бол ямар нэгэн одоо үндэслэхгүй ийм мэдээллийг бол олон нийтэд дэлгэсэн. За ер нь бол яг одоо Монголын мөнгөөр ингэж Эрдэнэт төлбөрийн 49%-ийг Монголын засаг корпорац төрийн мөнгөөр худалдаж аваагүй. За тийм учраас оюун эрдэнэ гишүүнийг бол энэ мэдээлэлээ залруулаа гэж бол түүнийг шүүхэд өгч байгаагаа мэдгдсэн. За харин энэ 49%-ийг Сингапурт бүртгэлтэй компанид зарах гэжсэн асуудал дээр бол Монголын засаг корпорацийн удирдлагууд мөн тайлбарыг хийсэн байгаа. Тэгээд яг энэ хоёр чухал асуудал дээр ямар байр суурийг илэрхийлсэн бэ гэдэг тайлбарыг үзэгч та бүхэнд одоо хүргье. Хууль өгчний байгууллагууд үйл ажиллагаа саад учруулах зүйл байхгүй. Харамсалтай нь оюун эрдэнэ гишүүн 3 дахь өдөр мэдээлэл хийхдээ бид бүхнийг зориуд одоо байцаалтын ажиллагаа саад уструулж байгаа мэтэр ташаа мэдээлэл тараасаа. Оюун эрдэнэ гишүүнийг хэлсэн мэдээлэлээс үзэхэд гишүүн маань өөр хүчний байгууллагаас тодорхой дэлгэрэнгүй мэдээлэл авсан нь харагдаж байгаа. Ямар зүйлээ ингээд шалгаж байгаа, ямар схемтэй санхүүгийн мөнгө орсон гэх мэт мэдээллүүдийг гаргасан. Тэгвэл ямар хүмүүсээс байцаалт авсан бэ гэдэг асуудлыг зориуд орхигдуулж байгаа нь өөрөө олон нийтэд манай компани нэр хүндийг одоо унгаасан гүтгсэн асуудал болж байгаа. Засгийн газрын хурлын протоколыг шинээр одоо
олон нийтэд бол гаргаж байгаа юм шиг бол мэдээлэл өгж ирсэн. Гэтэл 2 жилийн өмнөх өөрийн одоо засгийн газар маань өөрөө энэ хурлын протоколыг бол олон нийтэд ил болгоцсон шүү дээ. Энэ дээр бол олон улсын одоо энэ төлөх гээд байгаа төлбөр мөнгийг бууруулах хугацааг нь хойшлуулахын үүднээс олон улсын хуульчдын маань өгсөн зөвлөгөөний дагуу шинээр үүссэн нөхцөл байдал гэдэг зүйл рүү оруулах гээд ингэж явж исэн зүйл маань өөрөө зогсож байгаа. Хоёрдугаарх нь гэх юм бол энэ өөрөө бид нар Монгол улсаас гараад явахгүй. Тэр Сингапурд эзэмшиж байгаа компани аюул сайхан гишүүн жигсэн ярьж илээ. Энэ Сингапурд эзэмшиж байгаа компани 100% хувьцаа эзэмшиж нь өөрөө пүрэв төвшин гэдэг Монгол улсын иргэн. Энэ компани Монгол улстай л байгаа. Монгол улстай үйл ажиллагаа явуулах гэж ийм зорилгоор энэ компанийг үүсгэн байгуулсан. Тэгэхээр энэ дээр ямарваа нэгэн өөр нэгэн хардлага бол байхгүй. За өнгөрсөн дараагт нийслэл Улаанбаатар хот шинэ даргатай боллоо. За мөн нийслэл Улаанбаатар хотыг удирдах дээд байгууллага нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал шинэ даргаа сонголоо. За Улаанбаатар хотын шинэ дарга буюу нийслэлийн засаг дарга хотын захирагчаар хуучин нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар ажиллаж байсан амар сайхныг сонгож за ганцхан өдрийн дотор ерөнхий сайд батламжилж тэрээр өнгөрсөн 7 хоногт ажлаа хүлээж авлаа. За улмаар хуучин дарга нь шинэ албан тушаалд очсонтой холбоотойгоор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргыг сонгох сонгуул болсон. За энэ сонгуульд бол Монгол Ардын намын бүлгээс давгийн нэрийг дэвшүүлэн оруулж ирж за улмаар давг олонхыг санал авснаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болоод байна. За гол үр дүн бол энэ гэхдээ энэ хоёр албан тушаалд дээрх хүмүүсийг томилж сонгох процесс бол нэлээд зүйл болсон. За улмаар эндээс ганцхан дүгнэлтийг хэлж болохоор байгаа. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагаа өнөөдөр маш одоо хойрог гишүүдэн ч гэсэн энэ одоо иргэдийн төлөөлөгчдийнхаа хурлын үйл ажиллагаанд маш одоо хариуцлагагүй замбрааг оролцож байна гэж дүгнэлтийг бол хийж болохоор байсан. За ингээд хотын даргын асуудлаас эхлээд товчхон мэдээллийг бас өгье. За хотын даргад бол өмнө нэг удаа мөнхчлүүн заалнаас амар сайхан бол намаас орж ирсэн хүн те. Амар сайхантай нэр дэвшиж ялсан. За гэвч бол ерхий сайдын хувьд мөнхчлүүнийг батламжтаагүй за улмаар намаасаа хөөсөн. За ингээд дахиад хотын даргын асуудлыг ярих болсон. За Монгол Ардын нам нэгэн шийдвэрээ гаргасан учраас амар сайхны нэр дахиад орж ирсэн. За улмаар одоо хэдийгээр намаасаа хөөгдсөн ч гэсэн мөнхчлөөний хувьд төлөөллөөр орж ирсэн гэдэг сонгогчдынхаа эрхийг хүндэтгээд дахиад нэр дэвшиж байна гэдгээ зарласан. За ингээд дахиад заалнаас мөнхчлүүн амар сайханаар өрсөлдөөд олонхын саналаар бол ер нь амар сайхан хотын даргаар бол сонгогдсон. За хотын даргаар сонгоход хүртлээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал яг энэ асуудлыг шийдэх хүрэлтлээ бүтэн өдөр маргасан. За ингэж маргахдаа маш олон асуудлыг ярилцж маргасан юм уу гэхээр үгүй. За ерөөсөө л энэ одоо нийслэл Улаанбаатар хотын даргыг сонгох саналыг хураах тоолгын комиссид хэнийг оруулах вэ? Хэдэн хүн байх вэ гэдэг энэ процессын асуудлаа ярилцах гэж л тухайн өдөржингөө юм болсон. За ингэхдээ 4 удаагийн завсарлага авсан. За гэх мэтээр маргаж оройн ямар ч гэсэн сандаа ураагаад шинэ хотын дарга томилсон. За ингээд бол хотын даргаар амар сайхан сонгогдсон. За ерөнхийдөө процесс нэг иймэрхүү. За ингээд шинэ хотын дарга ажиллаа авсныхаа дараа за ажиллаа юунаас эхлэх вэ гэдэг талаар бас манай телевизэд яриа өгсөн. Энэ нэрээ үзэгчтэй үргэлж. Улаанбаатар хотын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг бид бүгдээрээ маш сайн мэдж байгаа. Бид ажлыг одоо холоо сайх хэрэггүй. Хамгийн түрүүн хурс агарын бохирдол дээрээс нь энэ иргэд орсон суугчдын аюулгүй байдлыг хангах тал дээр анхаарч ажиллах ёстой. За түүний өрөөнд Улаанбаатар хотын бодлого төлөвлөлт за тэгээд ирээдүйн хөгжил дэвшилттэй холбоотой иргэдийн төлөвчдийн хурлаас гаргасан шийдвэрүүдэд хэрэгжүүлэхээр ажиллах ёстой. За ингээд нэгэнт хотын дарга ажиллаа авсан учраас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шинэ даргаыг бол маргааш нь томилох асуудлыг хилцэж эхэлсэн. За энэ хурал бас л тийм шуурхай хурал болоогүй. За өглөөнөөс эхлээд эрс бүрдэхгүй байна гэх мэтэр. За өдөр хүртэл баг ажлын цаг дуусах хүртэл бол асуудал сунжирсан. Хуралдааж чадаагүй. Ингээд хуралдаан 15 цаг хүртэл эхлээд бол завсарлсан. За ингээд 15 цагаас хуралдах хэвээр хурал нь бас л хоцорч орж ирээд арай гэж ингээ эхлэх болсон чинь иргэдийн төлөөлөгчдийн зарим одоо хурлын зарим төлөөлөгчд нь согтоо орж ирсэн. За Сүрэг хүчин ардчлал намын бүлгийн зүгээс үүнд маш одоо шүүмжлэлтэй хандсан. За яагаад одоо нийслэлийн иргэдийн төлөөлж байгаа энэ гишүүд энэ хариуцлагатай албан тушаалыг хашиж байгаа хүмүүс ийм хариуцлагатай хурал дээр согтоо орж иж байгаа юм бэ. Энэ хүмүүс өчигдөр хотын даргаыг томилсон асуудал дээр баяр тэмдэглээд 4-5 гишүүн лав согтоо байдалтайгаар хуралдаанд оролцож байна гэдэг ийм зүйлийг хэлсэн байгаа. Чи тэнэг минь чи дугаагч тэнэгэ мэдээ дугаал байж л та чи.
Тэгээд энэ согтуу улсаа гаргаарай. Өс иргэдийн төлөөлөгч нар бол энэ дээр согтуу хүн дээр л хүлээ суухгүй шүү. Гаргаарай энийг. Та нар энд иргэд ирэхээр хөөгөө гаргадаг үстэй. Чи иргэдийн төлөөлөгч согтуу иргэдийн төлөөлөгч хөөгөө гаргалтай. Ер нь бол 4-5 төлөөлөгч одоо согтуурсан байдалтай ер нь бол үг хэлий яриа тийм ээ. Нуур царайны байдлаас нь харагдчихлаа л да. Яг дүрмэнд одоо нөгөө бусад төрийн албан хаагчдыг одоо энгийн техниксэн дүрм бол манай дэг дотор бол байхгүй. Ер нь бол цаашдаа энэ дэг дээр оруулж анхааруулж явуулах хэрэгтэй байна гэдгийг бас ойлгож байна. За яг нэг ийм процесс болоод за өдөржингөө бас л тоолгын комиссийн нэтэрээ сонгох гэж бас асуудал болж орж гарч явсаар байгаад оройны 22 цагийн үед бол даргаа сонгосон. За даргаа сонгоход дээр хэлсэнчлэн Монгол Ардын намын зүгээс нийс иргэдийн хуралд бүлгээс нь давгийн нэрийг дэвшүүлсэн. За заалнаас төлөөлөгч байгальмаа өөрийн нэрийг дэвшүүлсэн. За ингээд төлөөлөгч байгальмаа заалнаас өөрийнхөө нэрийг дэвшүүлсэн нь Монгол Ардын намын бүлгийн хувьд гинтийн зүйл байсан учраас шинэ нөхцөл байдал үүссэн учраас завсарлага авч яана гэж завсарлага авсан. За ингээд завсарлагын дараа орж ирэхдээ заалнаас нэрийг дэвшүүлсэн байгальмаа төлөөлөгч нэрээ татах болсноо мэдгдсэн. За ингээд нэгэн байгальмаа нэрээ татсан учраас ганцхан нэр дэвшигчүүлдээд за хурал даргалагч бол нэгэнд ганц нэр дэвшигч байгаа учраас нууцаар санал хураах шаардлагагүй гэж үзээд илээр санал хураагаад давг бол олонхын саналыг авч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга боллоо л да. За ерөнхийдөө болсон процесс нэг ийм хоёр албан тушаалд хоёр хүнийг томиллоо. За энэ хоёр мест хоёулаа хотын хувьд маш чухал хоёр местэй. Гэвч харамсалтай нь энэ хоёр одоо албан тушаалд тухайн хоёр хүнийг томилж байгаа процесс нь өөрөө асуудалд улс төрийн намууд ямар одоо эрх ашигын үднээс хандаж байна вэ гэдгийг тод томроо харуулж өгсөн ийм үйл явдал болсон. За энд юуг хэлэх гэж байна гэвэл өнөөдөр уулын сонгогчдын эрх ашиг нэгдүгээрт байх хэвээр. За гэтэл энэ сонгогчдын эрх ашиг биш намын эрх ашиг ямар одоо дээгүүрт тавигддаггүй гэдгийг Монгол Ардын намын бүлгийн зүгээс бол харж болохоор байсан. За үүнийг бас Ардсан намын бүлгийн зүгээс ч гэсэн удаа дараа шүүмжилсэн ийм зүйлүүд болж исэн л та. Чи ер нь энэ процессыг хараад хийсэн дүгнэлт. Чи ер нь бол эндээс ганц л зүйлийг одоо мэдэж авлаа. Улс төрчид за энэ иргэдийн саналыг ард түмний саналыг авч сонгогдож байгаа, томилогдож байгаа энэ хүмүүс бол яг энэ эрх мэдэл дээр тохирч чадхал юм бол угаасаа тэдэнд шийдэж зөхөд ах юм одоо ажил удаад ах юм шаардлага бол байхгүй. Хамгийн гол нь одоо хоорондоо за одоо юу гэдгийг ямар албан тушаал дээр хэнийг томилох вэ гэдэг юм уу ийм улс төрийн тохирон дээр л ойлголцчих юм бол асуудал бол үндсэндээ тэр дороо шийдэгч. Хотын даргаыг томилох асуудал төр үндсэндээ тэгсэн шүү дээ. Өдөржингөө ингээд тэр нэг тоолгын комиссд одоо хэнийг оруулах вэ гэдэг асуудлаар хэрэлдэж байгаа. Тэр яг санал хураалт болоод явах юм тэр процесс бол үндсэндээ нэг 10-20 минут л байхгүй. Тэгэд эн чинь тохир завсарлага авч явж байгаа тэр хоорондоо л тохиргоо хийж байгаа л ингээд хоорондоо тохиролцсон учраас орж ирэл өөрөөсөө дарах компани мэдчихэж байгаа. Тэгэл ингээд дарчиж байгаа л ийм асуудал. Ааха. За ингээд амар сайхан хотын дарга болж давг нийслэлийн иргэдийн хурлын дарга болсноор за үндсэндээ Монгол Ардын нам буюу нам дотроо одоо хамгийн хүчтэй байгаа Хүрэлсүхийн фракц бол ерөнхий сайдаа намын дарга за тэгээд ер нь одоо бүхэл чухал шаардлагатай местүүдэд бүгдийг авчиж чадлаа. За энэ бол нэг талаараа сайн хэрэг гэж улс төрийн хүрээний ажиглагч үзэж байна. За энэ бол талцаж маргахгүйгээр ажил маш одоо хурдан явах ийм сайн талтай гэж нэг талаас үзэж байна. За нөгөө талд бол өнгөрсөн хугацаанд бол маш одоо маргасан. За үлдэж байгаа хугацаа бол маш бага үлдсэн. За тийм учраас энэ хугацаанд хэрэг ажлыг хийж гүйцэтгэж чадахгүй. Үнэхээр шуурхай ажиллах шаардлага байна гэдгийг сануулж байна. За Монгол Ардын нам дотор инх холдын фракц гэж том фракц байгаа. За инх холдын фракцийн хувьд фракцийн тэргүүн инх холд улсын хурлын дарга албан тушаалаа өгснөөс эхлээд энэ фракцийнхан бол нэлээд шахагдж байна. За намын даргын үгийг сурж бас мөнхчлөн за намын нэр хүндээ гутаасан гэдгээр сандуу хоёр намаасаа хөөгдлөө. За ингээд ИТ хийдэрч тэр хот дээрч тэр үндсэндээ бол эрх мэдлээ алдлаа гэж хэлж болохоор байна л да. Тэгэхээр миний хувьд бол инх холдын фракцт 2020 оныхаа сонгуульд бэлдэх маш том ажил үлдэж байна. За мэдээж хэрэг Монгол Ардын намын талцал хуваагдал үгээрч дуусахгүй бах. Одоо доод шатны дүүргүүдийнхаа нам нэрийг хэрхэн нөлөөгөө тогтоох вэ гэдэг асуудлаас явах болов уу гэж бодож байна. За ингээд энэ 7 хоногт болсон гол үйл явдлуудыг үзэх тавханд бүгд таймлаг үргэлээ. Анхаарал хандсанд баярлалаа. Эх 7 хоногийн энэ цагт иргэд байна.